За сайн байцгаана уу Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст за Америкийн нэгдсэн улс цугаа очроо. За Австри улсад цугаа Дөвшин Баяр бид гурав бас хамтраад подкаст явуулдаг болсон байгаа. За одоо ингээд нөгөө эдтэйг бас уулзах цаг маань одоо болсон учраас нөгөө хоёрлогоо бас залгая. Бано. Баа баа. Бано. За орой минь залуучуудаа. Арай юу таа. За, тайван сайхантай Америкч өдр болж байгаа шүү дээ, тий? Тий. За. За, Дөвшөөгийн подкаст бол эхэлсэн байгаа. За, тэгээ та бүхний сонин сайхныг, сүүлийн үеийн сонин сайхныг сонсоод яриагаа үргэлжлүүлвэл яаж байна гэж бодож байна. За. За, тайван сайхантай одоо тэгэл өнөөдөргээ цаг товолцсон цагаа хүлээгээл. Чамаг орж ирэхгүй нэгэл очроо өтер жоохон муулигээ байдсан ороод ирлээ. За. Оо сонин гэвэл нэрээ би төлөөс нэртэй номоо ийм аппликейшн дөгцөн байгаа нэг ном бичээд. Аа за. Тэгээ сонсож байгаа хүмүүстээ аа хүсвэл миний номыг авч сонирхоороо гэж хэлмээр байна. Тийм сонь сайхан байна тий. Ийм нөгөө ийм класс дөгцөн байгаа тий. Аа за. Тийшээ гоонор ном уншдаг. Мм, окей. Тэгвэл тийшээ орч тэрийг харъя, тий? За, очроогоор сонь сайхан. Оо, надтар нам тавь, ажил төрлөө гэгээл. Ахаа. Тэг явчихлаа. За. За, өнгөрдөг 7 хоног өнгөрөө тэрний өмнөх 7 хоног ч бөөнүүлээ бас нэг сайхан сэдвүүд ярьсан байгаа, тий? Шоуны талаар. За, тэгээд тэрний хамтлт юу нэг үзэлт юу нэг хэрэг тэрийг хоёр юу нэг харсан уу? За. YouTube дээр хийд байгаа юм тий. Юу н та нарт юу нэг тийм байна, ийм байна гэсэн юм чимээ шуугаа юу хэр сонсогдчихэ. Бид гурвын подкастны талаар. Тэгэл мессенжер хүмүүс юм бичэл үлдээсэн лээ тий. Ста гоё н үйлчлүүлээрээ гэх. Нариу өвтэй төрөг. Тийм үү. Зэрэг тий. Аа. За за за. Наадт бол одоо тэгж үлдээсэн үлдээсэн юм алгал байна. Одоо тэг очроо төвшөө 2 цаг үлдээгээд байгаарай. Ааха. Тий, би нөгөө нэг нэр юу яагаад би Instagram хаяга тавьчих уу? Би нөгөө Messenger-тэй бас нөгөө Facebook-д болохоор нэг юу хүн аваад идэх байхгүй. За. Тий, нөгөө найзууд маажууд байж идэг. Би Instagram дээр болохоор яг хүмүүс хамаагүй авчдээ хүмүүсийг. Тий, одоо яасан мэдэхгүй одоо би тэгээд сурцсан ч юм уу яа. Би өөрөө бас нэг нөгөө Facebook-ийг гэж идэвхтэй хэрэглэхгүй болохоор тэгээд байгаад байдгийн тий. Энэ Instagram нь аль хаягаараа вэ? Яг энэ нэрээрээ тий. Тэгээ төвшин баяр хөрлөөтр гэсэн нэрээрээ л байгаа. Аа за за окей ойлголоо. Тэг. За юун дээр бид гурвын өмнөх подкастыг YouTube дээр нэг 6500 гар хүн бол сонссон байна. Одоо юм байна. Аа. Тэгэхээр энэ дундаас за очроо онцлсон комент нь юу байсан бэ? Онцлсон комент би бас сайн хараа сууж юм л та. Аа. Энд дээр бас нэг. Нэг хүний коммент байгаад байна. Бас Австралд шоудах давтамжийн тал дээр бол Монголоос хамаагүй их. Ер нь 5-т болгоно 3-4 цаг гээд ажил дээрээ wine pee ууж эхлэх зарим нүүрслүүлээ гадгаа. Гээд энэ Австралийн тал дээр бас нэг охин сэтгэлээ бас битсэн байлаа. Тэгээд мэдээж архитар согтууруулах хундааны хэрэглээ соёл нь амьдарч байгаа газар орчин нөхцөл нийгмийн байдлаас хамаарч өөр өөр байгаад байгаа. Миний ажиллаж байгаагаар гадаадд ажиллаж амьдарч байгаа залуучууд маань стрессээ тайлна гэхээс илүү ядаргаагаа тайлах маягаар хэрэглэдэг. Тэгээд бас айгүй олон ч яг нэг 3-4 хүн бүр тэгсэн мэлээ. Дараа дараагийнхаа подкаст дээр энэ эрэгтэй хүн нөхөр найз залуу гэж ямар байх вэ? Тэрний талаар яриач ээ. Харин тийм ээ бас. Гэж айгүй олон ч 3-4 хүн шиг. Над руу бас ховчилж бас хүмүүс бас битсэн шүү. Аа. Тий, одоо энэ дээр үртлээ ингэсэн odd гэдэг аккаунтаас дараагийн сэдвэр та гурав нөхөрлөл, хайр, хүндллийн талаар ярилцаач. Ирчүүдийг ямар бодолтой байдгийг мэдмээр байна гэсэн байна. Тэ? Аа. Тий. Тэгэхээр бас за яг энэ сэдвийг бид тэр ингээд дараагийнхаа подкастндаа бас сайхан аваад ярилцъя гэж бодчих. Тэгээд чи өөрөө их том сэдвүүд юм а те нөхөрлөлийн талаар, хайрын талаар, хүндллийн талаар
Энэ тал дээр эрчүүд ямар бодолтой байдгийг гэж байна тий. Яг л өөрсдийнхөө нэг харах өнцгөөс бас нэг яаж зүгээр ясч болох ах л та тий. Тий, тэгж болох юм шиг байна. Оо нэрэ дээр нэг юун дээр хиний очроогийн дуу нь айгуу сул байна гэдэгсэн байсан шүү. А тийм бичээс дээсэн тий. Тий, очроогийн дуу нь сул байна, шинэ микрофон аваа гэсэн байлээ. Энэ болохоор юу тэр микрофон болохоор нэгтэлтэй чихэндээ юу яадаг микрофон байсан. Харин тийм баха машин барихад хийдэг тий. Тий, машин барих хийж байгаа. Хэр бол тэгж одоод байсан. Тий, хоёр чихэвчтэй хүн сонсохоор зүгээр сонсогдоод нэг чихэвчтэй хүн сонсохдоор сонсохдохгүй байхгүй. Аа, бөө тэгд юм уу тэр ч юм аас? Тийм байлээ. Тэгээд хоёр чихэвчтэй хүн болохоор сонсоод байдаг. Би тэг сая амхндаа осыг хоёр чихэвчтэй гараад ирсэн. Одоо гайгүй сонсогдох. Одоо зүгээр юм зүгээр юм. Зүгээр нэг хүн тэгсэн байсан. Тэгээ би бас бодоод байсан л машин барьдаг болохоор юу яадаг байж магадгүй. Ингээ нэг хин чихэндээ ингээ хийчихдэг юм яадаг шүү дээ. Аа тийм. За за. За юун дээр Facebook дээр онцлсан коммент байгаа юу төгшөө? Байна. За. За энд хишиг г болд гам болд л гэдэг юм баг шиг байна да. Аа. Ингэсэн байна. Сайхан ярилцлага болсон байна. Маш их таалагдлаа. Надад ажиглагдсан нэг зүйл бол манай монголчууд стрессээ бухимдлаас огцсныхоо дараа тайлах дуртай. Барууны орныхан харин арх тарсаа удаан шимтүү ууж байхдаа ярилцаж байхдаа тэр стресс нь стресс бухимдлаа гаргадаг. Тэгээд согччоороо уур бухимдал нь гарчихсан тайвширсан болсон юм шиг санагддаг. Тэгэхээр залуучууд мань архиндаа биш харин найз нөхөддөө хуучилж хөөрхтөө төвлөрөөд архиа хажуугаар нь соёлтой удаан ууж сураасаа л гэмээр байна. Тэгээ та гурийг хилдэг шиг пянгаа дааж уух нь зөв, хэн нэгэндээ дараа болохгүй бүгдээрээс ихтгэл өндөр гэр гэрийн зүг чиглэх шиг сайхан юм байхгүй аа гэсэн байна. Зяа зяа. Одоо гол нь л бас нэг бид гурийн л гол хэлэх гээд исэн юм их хэлсэн мэн тий. Би бол тийм л өнө гэж бодож байна. Зүйл юм шиг байна тийм ээ. Тийш. Тэгээ энэ удаа гэх чинь бид гурийн ч одоо гуравдах нь болчиход байна тий. Тий. Тэгэхээр өмнө нь бол бид нар бас их заавал ирчүүд бас ярих зүйтэй нэг сэдвийг бас хөндөж ярьсан. Тэгээ энэ мэж бас одоо хүмүүсийн бичсэн комментийг уншихад бол бас хэлэх гэсэн санаа ойлгох гэсэн юм ойлгуулж чадсан болов уу гэж бодож байна. Тэгээ 100% хүн болгонд одоо ойлгуулна ч гэсэн юм бол байхгүй л дээ. Гэтэл бид нар гадаадд ингэ шоуддаг юм байна. А бид нар яадаг юм болов гэдэг тэр бодох одоо тэр орон зайгийн сонсож байгаа хүмүүсүүдэд үлдээгээл ингэ орхисон юм подкаст байгаа. За тэгээ тэрийг одоо ёстой мэрэгэн сонсогч та өөрөө тунгаагаад одоо цааш өргөжлүүлээд бодноц. За өнөөдөр бид нар маш сонирхолтой зүйлсийг ярихаар байна тий. За сэдвийн талаар манай хин төвшөөгөөс эхлэе да тий уламжилт ясараа. Одоо би ингээд эхэлдэг бүр уламжилт бол за яг за за хамаагүй хамаагүй. Бид нар би ёс нэг жоохон юу яслаа бичээ тавьцээ. Аа зүгээр нөө бас чигттэй байх юм болов уу гэж бодоод. Оо за харин чамаа ингэж айхтар сүрхий ажилтг учраас чи эхлүүлээд байгаа байхгүй юу? Би бас шууд ярьчихараас зарим юм уумыг нөгөө орхигдуулаад те бас тэгэл идэг гэж бодоод. За минийх нь жоохон би товчхон товчхон хэлий те. За тий. За өмнөх одоо бид гурав ярь тохирсон одоо байга байга улстай аял жуулчлалаар ирэхийг хүсэж байгаа сонирхж байгаа хүмүүс ирэх юм бол юу үүсэх тохиромжтой вэ гэсэн. Бяцхан тийм одоо өөртнийхөө харж үзсэн ч гэдэг юм уу хүмүүс ихэвчлэн ирээд юу үздэг талаар ярилцъя гэж шийдсэн. Аа. За тэгээд би Австрийн Винд байгаа. Би Вин хотын талаар л ярья. Аа. Тийм бусдын би сайн мэдэхгүй юм чи. За энд ирэх юм бол хүмүүсийн үздэг одоо хамгийн их үздэг юмнуудын нэг нь Шөмбрүн гэдэг Сиси хатны зуны ордон байгаа. За. Тий. Энэ ордон болохоор маш том юм нэг байгууламж одоо юм ийм урт байрлалтай гэдэг юм юу гэдэг нь үргэлжилсэн дараалтаа нэг тийм урт байшин. Аа тэгээд тэрний өөдөөс харсан маш том талбай. Аа тэр талбай дээр нь ингээд зуны цагт бол битүү цэцэг дэвсчихдэг. Эдгээр чи өөрснөө нөгөө нэг юм хөвсөг гоё хийчихдэг шүү дээ. Аа. Тийм цэцэгнүүдтэй. Тэгээд дээд талдаа бас нэг юм одоо юу гэдэг нэг хан маягийн юм байдаг хүү. Тэгтээ тэр нь гоё л доо. Би зөв хэлж чадахгүй ч магадгүй. Тэгээд тэр нөө маш том юм объект дотор л юм ногоон байгууламж байдаг. За. А тийм Шөмбрүнийг үзэх гэж хүмүүс их ирдэг. Аа. А нэгдүгээр Шөмбрүн дотор бас зоопарк байгаа. Одоо Вини зоопарк гэсэн үг шүү дээ.
Тэр зоопарк бол Европуудын хамгийн хөгшин зоопаркуудын нэгэнд ордог юм билээ. За. За тэгэхээр энэ зоопарк нь өөрөө нөгөө нэг амтнаа хооллох тал дээр бас их сайн юм байна л да. Хооллох, үржүүлэх тал дээр ер нь тийм арчилгаа сайн тавьдаг. Нэг сони юм нь амтны үзэд явж яхад амтных нь одоо хашаан дээр ч юм уу эсвэл тустаас хамбар дээр энэ амтныг хооллоход ийм ийм хүмүүс тусалж байгаа гэд нэр нь бичсэн байдаг юм биш. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр интернет руу ороод үзэхээр тусламж өгөх юм тулд яах ёстой вэ гэдэг. Тэгээ мөнгөн дүн тавьсан. Тэгээ тэр хүн тэрийг сар болгон шилжүүлж нэг жилийн хугацаатай ч гэдэг лөө. Би нэг харж ирсэн юм аа. Одоо жишээ нь би үзэж явж байгаа л одоо нэг заан таалагдах юм бол би энэ зааныг хооллоход тусална гэдэг. Тэнгүүд би сар болгоо одоо өөрийнхөө данснаас тэр зааны хоолн зориулт нэг 30 би үнийн дүнний сайн мэдэхгүй байна зүгээр би харж байгаа одоо мартсан байна л да яг үнийн дүн гээд 30 евро ч юм уу ингээд сар болгон тогтмол өгөөд нэг жил өгнөө ч гэдэг юм уу. Хэрвээ би дэх юм бол тэл ингээд миний нэрийг биччихнэ. Одоо Хүрлбаатар Төвшин Баяр энэ зааныг одоо нөө хооллоход ингээд тусламж өгж байгаа гэдэг. Тэр бас их гоё. Тийм байт юм бэлээ. Би анх үзчихэд онгороод ихнэртэй нэг энийг ч холч тийм билүү мэлүүгээд нэг шавж хооллох ч илүү юу вэ арай хамтлах болохоор нь. Нэг тэгжсэн юм байна. Тэр бас их гоё юм бэлээ. Бас нөгөө хүн өөрөө ингээд нөгөө бусад хүмүүс хараад байгаа болохоор бас хүнд өөрт нь гоё ойж бас магадгүй л дээ ер нь зарим талаараа. Тийм бай тээ. Тийм. Тэгээд нөгөө талаараа нөгөө нэг тэр сонин нөгөө нэг одоо бидний мэдхгүй арслан зааны ч хоолно гэдэг бол бас сонин байгаа шүү дээ. Тэрэнд хөм нэмрээ оруулж ийн гэж бодоход бас амтны хөлөнгө амтны ч юм жоо өрөвдөлтэй байдаг шүү дээ. Нэг юм хоригдоод байгаа юм шиг надад нэг тийг санагдаад байдгийн. Тийм болохоор бас нэг яг гидсийн дүүрэгтэн ч гэсэн жоохон тусалж ийн да гэж бодвол бас гоё санагдах юм байна гэж бодсон. За тэгээд дараачийнх нь энэ Бэлведер гэж байгаа. Тэр болохоор СССР-ийн өвлийн ордон. Энэ нь бол бас нэг бас том байгууламж их гоё тийм одоо ганц нэг юм юутай хөшөөнүүдтэй гоё хөшөө жижигхэн хөшөөнүүдтэй шөмбрүнд бас байгаа л да. Тэгээ хамгийн гол нь тэр зүлэгжилтийг их гоё харуулдаг тийм том талбайтай тийм газар байдаг байхгүй. СССР-д зориулсан бол маш их юм байна л да энэ улсад. Маш тийм гоё байгалийн тийм газрууд. Одоо шин тэр үед бол яг нөгөө нэг хатуун гэдэг шин морьтойгоо зугаалдаг чинь морьтойгоо зугаалдаг газар нь хүртэл одоо энд нэг том парк болсон байж байгаа байхгүй. Тэр нь битүү ой мод шиг юмтай. Тэгээ тэрэн дотор нэг хашаатай хашаан дотор нь аргал гөрөөс хоёр байж идэг санагдах юм. Хүмүүс очиж нөө ил харж болдог. Тэрэн дотор нөгөө хэд нэмдэрж идэг. Тэгээд ингээд тойроод ойртой тэнд нь халиар ургадаг. Бид нар халиар яв түүдгийн. Халиар яг ургахаар нөгөө тэр чи нийтийн эзэмшлийн болохоор. Яг байх уу? Яамз. Яг л халиар байх уу? Яг л халиар. Бид нар түүж хагаад манай их нар нөгөө нэг давсан толж байгаа дарж идэг. Тэгээс тэр шинэ тэгж хадгалдаг юм ба штэ. За тэгээс сүулт нь хоош өрөж итгэх хэрэгтэй янз шүү те. Тэг. Тэгээд тэр чинь бас ингэ дүнгийн 4 сард гардаг билүү 3 сарын сүүлээс гарчдаг билүү. Тэгт нөгөө жижигхэн бахтан түүхгүй болохоор томорчоор тэр чинь амтан сул болчихдээ юм биш. За тэн тим халиар байгаа. Одоо ярил нөгөө халуураад нөгөө бахан идэх юм яриад. Тэгээ бас тэрэн дотор нэг гоё юм нь маш олон төрлийн моднуудыг тарьсан. Тэгээ нэрийг бичсэн. Хажууд нь самбартаа энэ хаанхын ямар мод вэ гэдээ модны тухай мэдээллийг тавьсан. Тийм бас байгаа. Тань мэдхүн зориултаар гэт юм уу. Тийм бид. Тийм юм тэр морь ундаг газар нь бас байдгийн. За тэгээд одоо энд Винд Каленберг гэж байдаг. Тэр болохоор манайхаар зайсан толгой юм уу. Хамгийн өндөрлөг газар одоо энэ уул руу өгсөд. Тэндээс Винийг бүхлээр нь харж болдог байхгүй юу? Юу нэг хэд нэгэд тийш автобусаар яваад очиж болно. Тэгж яваад Штефанс Дом гэж байгаа. Одоо сүм гэдэг хүү дуун гэхүү. Тийм одоо маш олон зуун жилийн настай. Би өнөөдөр нэг юм харсан 1137 оноос эхлээд 1160 оны хооронд барьсан л гэж нэг юм уншсан. Тий. Энийг бидгтээ Википедиагаас уншсан учраас энэ бол судлаа гэж магадгүй л дээ. Тэр бол ямар ч байсан дор хаяжник 650 жилийн настай сүм гэдэг байхгүй юу? Оо за. Тий, тийм нэг сүм байгаа. Тэр хүмүүс үздэг. Тэр бол яг нэгдүгээр дүүрэгт байдаг, төвийн дүүрэгт. Манайхан монголчууд ирж яг одоо бидний нүү таньдаг хүмүүс хаяа ирж үзэхээр тэр нэгдүгээр дүүргийг үздэг. Тэр болохоор битүү нөгөө нэг худалдааны гудамжтай. Одоо яг төвийн дүүрэг нь. Тэнд одоо нөгөө нэг янз бүрийн брендийн дэлгүүрүүд байдаг шүү дээ. Одоо жинхэнэ брэнд, том брэнд хүү, одоо дэлхийн брэнд хүү. Одоо Louis Vuitton, Chanel, Inter гэдэг юм уу.
тийм дэлгүүрүүд байдаг. А монголчуудын их очдог газар болохоор Сваровскийн дэлгүүр үүдий. Хоёр ширхэг Сваровскийн дэлгүүр үүдэг. Тэр гудамжинд. За тийм юм байна. А бас тэр нэгдүгээр дүрэгт опера гэж байгаа. Эдний нөгөө нэг дүүрийн театр. Тэрний барилга бол би дотор нь орж үзээгүй. Гаднаасаа айгүй гоё. Яг л ингээд бүр дээр үеийнхаа нөгөө нэг их ихтний барилга. А тэгээд тэрийг тэр чигээр нь хадглаа тавд үлдсэн байдаг байхгүй. Тэргүүрээ бас Виниг хүмүүс их гоё гэж ярьдаг юм билээ. Яг тэгвэл гудамжинд нь явж хагаад нөгөө нэг амьд тэр орон сууцнууд нь үртлэг эртний хараа. Тийм учраас тэр нөгөө нэг ингээд үзмөр шиг тэрийг нөгөө гоё хадглаа тавд үлдсэн болохоор одоо шинэ бидний амьдарч байгаа байшин 1800 оны сүүл 1900 оны байшин гот байгаа байхгүй. Одоо хуучин байшин гот гэсэн үг. Тэгэхээр нөгөө өндөр таацтай. Яг одоо орчин үеийнх болгоод дотор нь 0 дүү шийдсэн. Аа тэгээд лифт тавьсан шинээр. А тэрнээс насчд бол бүр айхтар дээр үеийнх уу? Насчд бол 1800 оноос 1900 оны их үеийн байшингууд яригдана. Одоо эдгээр шинэ байшин гэж ярьж байгаа нь 1950 оноос эхэлж ярьж байна. Шинэ орон сууцнууд гэсэн үг шүү дээ. Тэр нь болохоор нөгөө тааз нь өндөр биш. Тэр үеэс эхлээд барьцсан. За тийм юм байна. Аа тэгээд нэг сони юм байгаа. Тэр оперын ойролцоо яг нэгдүгээр дүүрэгт сахар хотел гэж байгаа. Сахар торт гэдэг нэг бор шоколадтай айгүй чихэртэй торт үүдэг шүү дээ. Тэр энд нэг юу байдгийг очроо. Чи мэдхгүй нөгөө сахар торт гэдэг нэг бор торт. Мэдхгүй. Сонсож байгаагүй. Аа энд бас яг алдартай тийм торт байгаад идэх байхгүй бор чихэртэй торт. Тэр Австраас гаралтай юм байна. Аа тэгээд эдний сахар хотел гэдэг тэрний нэг давхурд нь тийм сахар хотелийн одоо яг сахар торт хийдэг тийм газар байдаг байхгүй юу? Аа тэгээд тэр их үнэтэй байдаг юм аа л да. Ягаад гэвэл анх тэндээс үүссэн гэдэг юм байна. Аа тэгээд тэр зочид буудал нь болохоор люксус зочид буудал. Одоо жишээ нь энэ танд ирсэн холливуд одууд ч юм уу баячууд тэнд буудаг. Аа дээр үйсэл тийм байсан юм байна л да. Тэгээд нэг давхурд нь очрож жогод орж тэр сахар торт идтгийм байлээ. Жуулчд ихэнх нь бахал да. Тийм нэг юм байна. А бас Дунав мөрөн урсж гин. Дунав мөрөн чи одоо Европын нэлээд олон орноор урсж байгаа штэ. Дунав мөрөнтэй Дунав мөрөнтэй холбоотойгоор Дунав мөрөнд аялал байдаг. Хүлэг ус онгоцоор. А энэ нь болохоор нөгөө нэг дотроо аялдаг аялал байдаг. Эсвэл бол Брацлав руу ч юм уу явдаг бас аялал байдаг. Дунав мөрнөөрөө Брацлав явчаад ирдэг. Тэг. Миний мэдхийн бол Брацлав усыг би мэдчихээн. Аа тэгээд энэ дотроо бас аялдгийг мэдчихээн. Тэр нь бас их гоё. Өөрөө нөгөө өглөөнөөс орой болтол явдаг. Аа гэхдээ хөтөлбөртөө одоо аялал болгон өөр өөрийн одоо чиг хандлагатай. Жишээ нь би нэг удаа эхнэртэйгээ эхнийхээ төрсөн өдрөөр хүүхдүүдтэй явжсэн. Тэгэхэд тэр нэг Латин Америкийн одоо юутай юутай их хүлээ. Тийм одоо уур амьсгалтай тийм аялал болж байгаа. Аа. Аа тэгээд тэгэхээр тэрэн дотор тийм Латин Америкийн бүжиг бүжиглээл шувтан тэр завчин хідэн цаг явлаа. 3 цаг явчлаа хідэн цаг. Өглөөнөөс орой болчихвол би удлаа ярьсан юм шиг. 3 цаг явчлаа, 4 цаг явчлаа. Тэгсэн чинь тэнд нэг амьд хөгжмийн хамтлагч юм тасралтгүй хөгжмөд болчихдээ. Хөө. Одоо Латин Америк хөгжмөдийг тоглоол, дуулаал. Тэгсэн чинь нэг эд нүхтүүд гарч ирээд нөгөө бүжиг мүжиг бүжиглээд тэгээд тэрсэн дотроосоо хоол молтого. Аха. Тэр нь одоо нөгөө багцынхаа үндэнд нь багтцсан байдаг юм билэ. Тэрийг бас хүмүүс сонирхмоор юм билэ. Оо. Тэгэл нөгөө юм нэг усан онгоцон дээр гой ингээд ус мус гадаа нь гараад ингээд сууж мухараас гой юм билэ шүү дээ. Нөгөө усан дээр онгоц явж байгаа нь ингээд нөгөө ус муснуу цацарч мацраал тэгэл тэр бас их гой тийм романтик юм уу мөн дуртай хүмүүс бүр гой байх гэж би бодсон. Аха. Тийм юм байна. Аа тэгээд Дунав туурм гэж байна энд. Тэр нөгөө цамхаг байхгүй өндөр. Аа. Телевизийн цамхаг л гэж ойлгуулах уу арга. Тэгэхэд тэр тий 64-с 66 оны хооронд барьсан гэж би санаад байна. 252 м өндөр юм байна. Аа. Тэр нь болохоор нөгөө нэг яг ашиглалтынхаа талбайгаар биш ингээд нөгөө дээш га шоох юм антин шиг юм байдаг шүү дээ. Аа. Газраас тэр үртлээ. Аа суурийг нь би 12 м квадрат байсан гэж уншсан санагдаад бахи. 12 м квадраттар барьсан. А тэнгуудаа 169.4 м-т нь ресторан байдаг. А тэр нь им эргэдэг ресторан 12 м квадрат гэдэг чи ийм жижиг гэн үү?
Тэр чинь нөгөө нэг юм юу ахгүй юу? Нөгөө нэг одоо хутаг доторолдог нөгөө нэг юм юунууд вэ? Бетоны бүрэнки юмнууд үүдэх штэ. За тий. Тим юм бохгүй юу? Аа. Ийм бүрэнки бетоны юм ингээд дэж нь босгочингуудаа А тэгээ 169 сарны 4 метр дээр нь ресторан байдаг. Тэр нэг ирэгдэг юм бүрэнгийн ресторан. Оо чи. Тэгээд битүү шилэн. Тэгээд энд иргэн тойрны харуулчихсан. Тэгээд тэр бол ер нь бас нэлэнхүүд гоё газруудыг харуулна шүү. Ресторан өөрөө ингээд айж ухаан ирэгжийдэг байнгын. Аа. Тэрэн дотор бас хоол идэж үзвэл гоё л юм байлээ. Бид нар бас нэг орж идэж үзсэн. Тэр бас аюу сонирхолтой. Ирсэн хүмүүс яг нөгөө нэг сонирхоо те. Аа. А тэрнээс гадна тэрний 150 метрт нь гэж би санаад энэ нөгөө нэг агаараас нөгөө нэг юм хөлдөө нэг уяа ойжраад өсөрдөг шүү дээ. За тийм. За тийм юм байдаг. Би 150 метрт нь гэж санаад энэ да би одоо бас буруу хэлж иж магадгүй шүү. А тэгээ тэр нь намайг тэр үед асууж байхад 150 евро гэжсэн байхгүй. Нэг удаа өсөрөхөд. А тэгээ тэр чинь бас нөгөө байнг байгаад идэв юм байна л да нөгөө салхи малхны чиглэл мэглэл тийм юмнаас бас болдго юм байна. Аа тэгж байгаа тооцоолж байгаа л өсрөх юм байна л тэ. Тэгдэм байна тий. За тэр Дунав Дунай юу одоо Дунав туурам нэг тим юм байна. А тэгээд тэрийг тойроод маш том цэцэрлэгт хүрээлэн байгаа. Одоо нэг хүмүүсийн чөлөө цагаа өнгөрөх. А тэнд нь бол янз бүрийн цэцэг ногоо тарьсан эсвэл бол бүр маш том талбай. Тэгээд нэг моднууд интертэй нэг тим аял зугаалахад зориулсан гэдэг юм уу нохоо мохотгоо хүмүүс их явж идэг хүүхдүүд мөнхтүүдэд дагуулсан бас явж идэг нөгөө нэг нохоо ч бас их тийм том талбай хэрэгтэй мөн шүү дээ. Аа. Нөгөө нэг бөмбөг мөмбөгө шидэл нөгөө нохоо нөгөөдгөө байрч юм бариад тийм идэг. Тий. Тэгэхээр тэр хүмүүс нохот хүмүүс явж идэг тийм л учиртай болов. Ба хүүхдийн тоглоомын талбаануудтай тийм юм байна. За тэгээ төв рүү ороод ирэхээр үндэсний номын сан байгаа маш том номын сан. Мм. Баатруудын талбай гэдэг Баатрийн талбай Баатруудын талбай гэдэг нэртэй одоо манай Жанжины өшөөгөө өйдөг скватрын. Мм. Тий. За тэрэн шиг бас нэг хүний өшөө дуушлаараа бид тэр хүнийг нь бол сайн мэдхгүй мартчихад байна. Мм. Тий. Тэгээд дундаа тийм өшөөтэй арт талд нь маш том юм номын сангийн барилга. Тэр нь болохоор төв номын сан. А үндэсний номын сан. Тэгээд тэрэн дотор нөгөө эдний архив тагаа. Оо зай зай. Тий. Тэрний ойролцоо музейнүүд байгаа. Урлаг соёлын музей, байгалийн түүхийн музей, тэр төв номоос ингээд ажиутал дэлхийн музей гэж байдаг над санагдах юм. Тийм, тэгэд музейнүүд байгаа. Музей үзэх юм, музей гэвэл ойролцоогоор нэг 10-аас 20 евроны хооронд тасалбар нь байна. Аа. Музей болгоноос өөр штэ. Одоо нэг насан туршны нэг хүний 10-аас 20 евро гэсэн үг. За тэгээ цаашаа явахаар парламентын ордон байгаа. Эдний парламентын ордон чинь бас их гоё юм. Хоёр дахь байшин, наадтай юм гоё юм. Нөгөө баримл маримлтай нөгөө хөшөөтэй. Аа. За тэнд очиж хүмүүсийг зураг авахуулна. Тэгээ цаашаа явахаар засгийн газрын ордон байгаа. Засгийн газар нөгөө юм өндөр барилгатай. Нэг гоё юм нь засгийн газрынхаа ордон ордны яг урд талд талбайтай. Тэр талбаанд талбай дээр үлрэл болгоё. Эсвэл бол сар болгон ямар нэг арга хэмжээ зохион байгуулж идэг. Тэр нь юу гэхээр нөгөө нэг юм мотны үзүүлбэрүүд байдаг шүү дээ. Ингээл мотоор ингээл хараагаал эргэлдэж өрөөл байдаг. Тий. Тий. Тэр мэрийн хий чинь бид нар чинь дор нь одоо нэг хэд хоногт байд юм те. Хоногийн сайн мэдхгүй нэг 14-өөс жоохон илүүч байна уу хоногт тэмт чи юм өндөр мөндөр юмнуудыг шором ороогоор авчирч босгоол. Тэгээл тэр мотны юм нэг хэд хоног болдго юм уу тэгвэл буцаагаал аваад талбай болчихно. Тэгээд тэгж байгаа киноны өдрлөг гэж зохион байгуулсан. Тэр нь 3 сар үргэлжилдэг санагдаад энэ 100. Тэр үеэр тэнд нь том дэлгэцээр кино үнгүү үзүүлдэг бүх хүмүүс зориулж. Тэгээд хоёр талаар нь олон үндэстний хоолны одоо жижигхэн модон тийм байшин шиг юмнууд бариад тэнд дээр тасралтгүй олон үндэстний хоол тэнд хийж идэг. Тэгээд нөө одоо хоол идэг бизнесийг дэмжиж тэд нар нөө кино үзэж байгаа хүмүүс тэнд олон үндэстний хоол идэж болно, том дэлгэцээр кино үзэж болно. Тэр кино үзэхэд нь кино үзчихсэн үү? Тэрэнд ёстой үзэж амжиж байгаа. Яг л нөгөө зун чи яг нөгөө яг ажлын юу гэдэг болохоор бид нарт бол жоохон нөгөө хэцүү болчиход байдаг юм. Тийм үү. Тэр киногоо яаж дуугаргадгийг тэр олон хүмүүст радиогоор гэдэг нь эфемер машин дотроос үзсэн тийм үү? Үгүй тэр чинь бүр ингээд засгийн газрын одоо чи харсан шүү дээ төвшөө нөгөө нэг өндөр юм. Нөгөө халуун вино уудгийн цааталт нэг юм өндөр барилга байсан шүү. Харин тий.
Тэрийг би Тэрний засгийн газар тэрний урт тол тим амар том дэлгэц засчихдаг байхгүй юу? Тэгээ дууралтын хамгийн гол нь яаж? Тэр том талбаг дүүртэл дуурах юм уу? Тэпүү зэрэг. Үгүй. Дэлгэц засангуудаа наатал дэлгэцээ ингээд бүөрэн хийлээ суудлаа засчихдаг байхгүй юу? За. Одоо хашаад гэсэн үг шүү дээ нүүрэн талын. Аха. Тэнгуута арагшаага нэг 4 игнэв нү 5 игнэ суудл засаад тэгэл одоо тэр юунд л дууралтанд байдаг байлгүй. Дэлгэцнийхэн тэнд. Тэрийг нэг тэрийг чинийг бүр ажил олгож нэг үзэгчхөө. Тэгээ яаж дуурахад вэ? Тэ? Тэгээ би одоо нэг өөрөө тэнд нэг юм үзэгүү болохоор тэгж яаж дуурдгийг шиж сонирхсон ч хөө. Дүрсэл яах вэ? Яаж хийж байгаа проектор ч юм уу те дэлгэцээр ингэ. Тэх бах нэр бол уурш ингээ гадагш нь цацаад байгаа юм бол тийм байна те. Тий гадагш нь цацаад байгаа юм бол тэр том талбай ихэр чи баг хоттайр дуурах гэдэг шүү киног. Тийм байна. За тэрийг юу яа асууя. За баярлаа. За тэгээд энд бас Пратерш дээр нэгэд энэ юу байгаа парк байгаа нөгөө нэг залуучууд одоо тоглодог нөгөө нэг парк байдаг шүү дээ. Одоо манайхан парк л гэж ярьдаг да. Аа. Их хөвчлийн экстрим тоглоомтой тэр парк байгаа. А тэр парк дотор нөгөө лааны тосон музей байгаа. Тийм нэг сони юм тэнд байдаг юм билэ. Тэр одоо нэг 3 жилийн өмнө байна уу? Миний санджаар нэг 4 жил мөлийн өмнө л нэгдсэн баг. За одоо давчлаад төвшөө нэг юм асууя. За чиний саяны хэлсэн бол одоо яг үндсэн те Монголоос хэрвээ Австрид очоод тэр дундаа Вен ороод үзье гэвэл одоо эдрийг бол маа төвшөөгийн ярсныг бол үзэж болох нэ. Яг чиний тийм ерөнхийдөө чиний хувийн зүгээс заавал энийг үзээрэй гэсэн нэг тийм бодсон юм бас байна уу? Юу байна? Заавал тийм сонирхолтой. Энийг үзсэн байхад за энийг үзчихө Монгол руу буцсан байхад хизээч харамсахгүй гэдэг. За би тэндэр хурдан ярэ заяо. За. Хүндэт васа хаус гэж барилгыг үзээрэй. За. Энийг сонин шийдэлтэй барилга. 90 өнгөтэй. Та нар юу интернетээ сайж болно. Хүндэт васа хаус гэж бичиж гайхаар гараад ирнэ. За. Тэр барилга юу харуулхыг зорьсон гэхээр тэр архитектур уран бүтээлүүрийн уран сэтгэмжээр барилга бол зөвхөн дөрвөлжин байхгүй. Барилга дээр мод тарьж болдго юм аа. Байгаль барилга хоёр цуг хүн гурав цуг байж болно гэдгийг харуулах хичээсэн юм байна л да тийм дээр. Тэгэд тагчиг ийм нэг юм хувил морил дээр нь айгүй том мод зод тарьсан тийм сонирн байшин байгаа. Аа за. Тэр байшин харах юм бол яг зөвхөн нөгөө нэг энэ юунд нөгөө нэг байгаль болон хүн дээлтэй архитектур гэж байдаг юм аа гэдгийг бас нэг хүн барилга юм аа гэж юу. Тийм. Ийм боломж байж болох юм байна гэдгийг нэг харуулахыг зорьсон учраас тэр бас арай жоохон өөр талаас нь хүнд харуулж магадгүй. Тэгвэл бид нэр барилга гэхэр л шил тол эсвэл бол өндөрл гэж ойлгодог болохоос биш. Яг модтойгоо ургамалтай зүг барилга яаж ингэж хүнд гоё харагдаж тий хүн таатай байхаар байна гэдгийг бас тэндээс харж болох юм. Надад бол тэр их сонь санагдсан. Тийм байна тий. За яг босон зүйл нь бол тэгэл би урд нь юу ер нь ихэнх нь ярьчлаа л да. Тэгээ нэг иймэрхүү зүйлүүд байдаг. Яг энд ирс нөгөө үздэг хүмүүс ерөнхийн маршрут нь л юм баггүй. Винд ирэх юм болов те. Винд очиход ер нь яг хичнээн Европтой байвал нэг бүтэн тойроод үзчих вэ. За энд тээвэр сайн хөгжсөн учраас тээврийнхаа плетийг аван за плет за яг 7 хоног гэж үү. 7 хоногт бол хангалттай үзчих байх л да. 7 хоногийн плет хэдий евро байлаа. Оо хід байла 20 хід евро байсан хід байсан. За одоо би бас сайн мэдгүй бид нэг жилээр нь билет авчдаг болохоор бас аа бас жилээр нь авчсан юм би тий. Тийм нөө энд нөгөө орсон сууж байгаа хүмүүс чинь жилээр нь авчвал бид нар хямдхан байдаг байхгүй нэг өдрийн нэг евро төлнө. Аа тэгээд таксинаас бусад бүх тээврийн хэрэгсэл сууж авч болно. Фин дотроо. Тийм. Тэгэхээр бид нар ч нөгөө нэг тэр чинь нөгөө сар болгоно нөгөө данснаас шууд ингээ автоматар хасагдаад дээхгүй яг бүгдийн билээ өгөхгүйгээр аа тийм болохоор бид нар нөгөө нэг тэр плетний ямыг ерөөсөө сонирхох шаардлагагүй болчих жоох байхгүй тийм бай тийм тэгэл нөгөө плетний мань хуцаа дуусхан гуут нь шууд гарна уу дараач хин үрдэл сарын өмнө тий за тэгвэл мен одоо жин билээр очих гэж байгаа хүн бол энэ плетэн дээр юм биш үү тий ер нь багцаалдах юм бол 7 хоногийн дотор үзэх юм бол хүн нэг 400 евротой авах бол би бол үзчихэж хангалттай үзнэ гэж бодож байна. Хамгийн ихтэй шүү дээ, тийм үү? Тийм бай. Тийм, зардлаасаа гадна винд яг буугаад 400 евротой нийтийн тээврээр яваад юм үзэх юм бол хангалттай үзэх байхаа. Тэгээ гадуур нэг айтайхан хоол моол идээ, тийм. Тийм. Тэгээд явчиж болохоор санагдчихээн. За. За, Австраар
Ста сайхан хальтаа илчлээ. Баярлалаа төвшөө. За. Тэгээд Австрид очиод аяллаар бас одоо магадгүй төлөвлөж байгаа ч гэдэм хүн байх юм бол манай төвшөөгийн ярьснаар бас заавал тэр үеийг одоо хэлсэн юмнуудыг үзэх ёстой юм биш үү? Тэгжээж энэ бол Австрид Вен хотыг үзсэн тооцох юм биш үү гэж хэлмээрээ. Тэгж болно. За. Одоо манай очроо ярих уу? Би ярих уу? Юу гэж бодож байна? За би сүүл дээр ёо. За тэгье. За. За Шведэд хэм бол ерөнхийдөө бол нөгөө Европын холбооны улс учраас манай төвшөөгийн хэлсэнчлэн барилга байшингийн хувьд бол ерөнхийдөө бол ойрлцоо. За тэгээд засаглалын хувьд бас л муу адилхан хаан засаглалтай учраас хааны ордон за тэр парламентын ордын эдрийн нь бол хэрвээ одоо яг тэр нэг улс төр сонирхдагч гэдэг юм уу те үнэхээр хаан ямархуу байдлаар одоо хааны ордын ямархуу байдгийг гэдэг үсгийг үсэх юм бол та бүхэн бас Шведэд төржих юм бол бас хааны ордын нь бол үзэж болно. За Шведи бол хоёр онцны буудалтай байдаг. За миний мэдж байгаа гар бол нэг нь бол орон нутгийн онц төлхөө буудаг юм байна. Хамгийн том нь бол Арланда гэдэг одоо яг олон улсын нисгэн онцны буудал. А тэгээ ихэвчлэн гаднаас ирсэн одоо нөгөө өөр тэм мэвэс ирсэн Европын холбооны биш улсууд болохоор тэр Арланда дээр төлхөө бууж байгаа харагддаг юм байна. А гэхдээ нөгөө нэг жоохон нөгөө Стокгольмосоо одоо төв хотоосоо жоохон хол байдаг буудал дээр буух юм бол жоохон хямдхан буудаг юм байна л тий. Аа. Скус тач лөө нэг тийм онгоцны буудал би тэн дээр нэг 2 3 удаа бууж үзсэн. Аа. А хямдхны хувьд бол хямдхан байдаг юм билээ. А гэхдээ нөгөө наашаага эргээд нөгөө төв рүүгээ орж ирэхэд бас 2 3 цаг автобусаар явах учраас нөгөө нэг жоохон яарсан ч юм уу цаг хугацаанд баригдсан уусуудах юм бол Арланда дээр буудсан дээр юм билээ. Тийм байна. А жоохон нөгөө цаг баг нь жоохон уужуу тайв явж байгаа бол тэр Скосто гэдэг тэр нөгөө жоохон холын онгоцны буудал дээр буучих юм бол илүү хямдхан тусдаг юм билээ шүү гэж хэлмээр байна. За онгоцны буудал дээр буулаа. Буугаад та танд бол 2 сонголт гарч ирнэ. За одоо төвшөө очроо 2 маань Арланда гэдэг онгоцны буудал дээр юу яа л да. Хэрвээ нөгөө хол дээр буух юм бол хүсүүсүү ганцхан автобус нь цугаал нааша 2-оос 3 цаг автобусаар явхаас өөр шаардлагагүй болно. Шаардлагатай болно. А Арланда дээр буух юм бол юу яаж болно? Шууд хотын төв рүүгээ ерөөсө дундаа нэг зогсоод хоёр дахь нь шууд хотын төв орох тийм хурдан галт хэрэг байгаа. Тэр нь бол ерөөсө 20 минут билүү доктор хотын төв рүүгээ ороод ирчих. Аа. Тийм юу сонголтыг сонгоод ороод ирж болно. А нэг бол автобусанд суугаад тэгээд метроны буудал ороод тэнцэнээс арай хямдхан метронд суугаад ингээд нэг 30-аас 40 минут яваад юуруу орж ирч болно. Төв рүүгээ орж ирч болно. Тэмрийн хувьд бол нэг тийм сонголттой байна. За тэгээ ингээд та хотын төвд одоо манай хоёр маань одоо хотын төвд ингээд ороод ирлээ. Юу үзэх вэ? Яах вэ? Ийх вэ гэд бодох юм бол энд бол маш олон монголчууд байгаа. Ер нь бол жоохон алхаад ер нь монгол хүнтэйгээ таарах магадлал маш өндөр. Аа. Тий, Шведийн одоо Стокгольм хотын төвд бол аа тэгэт хааны ордон бол мэдээж төв дээр байгаа. За тэгэт хүмүүс жуулчд хамгийн их бас зорж иж үздэг газар нь нөгөө Нобелийн музейг аягүй үзэх гэж ирдэг юм байлээ. Үгүй л аа. Тэгээд энэ ч нөгөө Нобелийн үлгийн орон учраас Нобелийн музейг үздэг юм билээ. Тэгээд дөлгөөнөө тэр нэг Нобелийн музей нь ер нь ямар байдгийг ингээд тэр нэг жоохон үнэтэй. А гэхдээ нэг амар бол үнэтэй бас биш. Аа үзсэн зүгээр яг нь Нобелийн бүх түүхүүд л байдаг юм байлээ. Аа тэр Нобель гэдэг чинь сургуун юм уу үлгэж юм уу бидтэй? Нөгөө юу штэ динамитик зохиосон юм шүү дээ. Тий. Тавс. Аа за. Бүр толгой эргүүлээ айчих юм. За тэгээд Нобелийн музейг та үзэж болно. За эдний хамгийн нөгөө нэг Гамла стан гэдэг нэртэй юу байгаа. Хамгийн хөгшин хот гэдэг байгаа. Тэрийн аягийн уусууд үзэх гэж ирдэг юм байлээ. Тэнд нь нөгөө жуулчдынх нь гудамд байгаа. За тэгээ бас нэг сонирхолтой юм нь юу гэхээр яг та одоо яг ямар өдрүүдэд юу яаж чинь те аялж чинь ажлын 5 өдөр аялж чинь үү амралтын өдөр аялж чинь үү гэдгээс хамаарат Шведд өөрөө энэ нөгөө музей аягүй ихтэй. Тэгээд энэ музейнүүд аягүй сонирхолтой нэг өдрүүдэд үнгүй хэдий. Бусад өдрүүдэд одоо жишээ 7 хоногийн
зөвхөн 2 дахь өдөр үнгүй байдаг хүмүүсий байна. 3 дахь өдөр үнгүй байдаг хүмүүсий байна. Тогтмол уу? Тогтмол. Ой яасан гоё юм тий. Гоё гац. Тэгэх юм бол та 3 дахь өдөр за гадуур жоох явъя гэх юм бол аль мүзийн аль аль тэгтээ чи бүтэн өднө ажлын цагийн туршид биш л те. Одоо жишээ нь 6 цагаас тийм мүзий хаах гэж байгаа бол 3-аас 6-гийн хооронд үнгүй орлон ч гэдэм юм. Тэр үеэр нь ороод үзчихэд тэр мүзийг үзчихэж байгаа хөөх. Тэгээд тэр мэдээллүүд нь энэ Google гэдэг сайхан зүйл дээр байгаа. Одоо яг өнөөдөр би Stockholm-д юу үзэж болох вэ гэж ингээд Google дээр хайхад үнгүй үзэж юу болох вэ гэнгүү чинь ингээд гараад ирнэ. Тэгэл үнгүй үзэх бүх юмнууд байна. Тэгэхээр миний бодлоор бол техникийн музейг би бол санал болох хүмүүст их дуртай. Тий, техникийн музей нь болохоор өстой бүхэл төрлийн юмнуудыг бүр ингээд бүр тэр дээр үеэс нь эхлээд одоо хүртэлх ингээд өсрөнгийн хөгжлийн техникийг харуулсан тийм музей байгаа. Айгуу том. А за тийм мэдээж эдний Нордеско гэдэг эдний үндэсний музейг нь бас санал болгочихё. Гэтэ яг тэр нөгөө үнгүй ордог цагаар төлгөнөө тэр чи өстэй хайж явсааргаад бүх үнгүй явдаг бүх музейг нь үзээ дуусгацсан нэг 30 гаруй музей байдаг юм байлээ. Яг ингээд тодорхой өдөр тодорхой цагт үнгүй онгодог. Тэгээ тэр дундаас хамгийн их сонирхолтой санагдсан тэр нөгөө цэргийн музейн айгүй сонирхолтой санагдсан. А бас танкны музей айгүй сонирхолтой санагдсан. Ой. Тий, танкны музейг би үзээд өстөө үнэхээр гайхс. Ингээд танки чинь манайх бол музей ихэр нөө макет игээ тавьчихна гэж ойлгоод байгаа. Яг жинк ориг танкуудыг тавьсан байгаа юм чинь. Тэр чинь тэр музей өөрө хичнээн том орон зайг эзэлж байгаа нь бол ойлгомжтой тий. Тэнд нэг за 100 гаруй танк байгаа байхгүй юу? Хуягт танк миний амьдралтаа үзэж байгаагүй тийм байгаа байхгүй юу? Аа. Тий. Тийм байгаа юм. Тэгээд за тэр музейнуудыг үзэж болно. За тэгээ бас нэг хамгийн сонирхолтой жуулчдын ирж үздэг нөгөө төмөр хүүг аягүй хүмүүс үржиж үздэг юм бэлээ. Одоо тийм бараг л дэлхийд бас хамгийн ховор тооцогддог тийм хамгийн жоохон хөшөө тооцогддог юм бэлээ. Одоо бараг л хүний гарын алгаас жоохон доо. Тийм жоохон. Төмөрөөр хийсэн. Гудамжинд байж идэг юм уу? Гудамжинд байдаг. Тийм юу хөшөө. Тэр чинь хүн анзаарах хэрэг юм шүү. Харин тэр хөшөөг хүмүүс ингэдэг юм байлээ. Бас монголчуудын дунд тийм арай гарцсан байдаг юм лээ. Тэр хөшөөг хаана нөгөө газрын хүнээр яг тоочны заалгадггүй. А тэгээ өөртөө хайж яваад олох юм бол нөгөө хүсэл нь биелдэг гэж. Гэтэ тэр хөшөө бол яг төвдөр л байдаг юм байлээ. Тэгээ бид одоо хүмүүст одоо зааж өгөөд явах тий. Би өөрөө өстэй хайж авсараа олсон. Тэгээд тэр хүүг болохоор зарим усууд нь бол нөгөө цагаач хүү гэж нэрлэдэг юм байлээ. А үндсэн нэр нь бол төмөр хүүхэд гэд нэртэй. Сарлуу харж байгаа тийм одоо цохомчтой сарлуу хараад сууж байгаа тийм цохомчтой юм байлээ. Цохомсоны юм байна тий. Тий. Айгүй хөөрхөн хөшөө. Тэгээд тэр хүүгийн хөшөөд төр ирсэн хүмүүс болохоор тэр хүүд зориулаад малгай нэхэд жоохон малгай нэхээд чихэр мэхэр бариад очтдаг юм байлээ. Тэгээд нөгөө чихэнд нь өөрийнхөө хүслээ шивэнчээд буцдаг. Оо за за. Тий. Тэр хүүгийн хөшөөг бол заавал үзэх ёстой. За тэгээд бас нэг би бас зүгээр яг өөрөө сонирхуулаад хэлэхэд бол бас нэг жоохон нэг тийм нөгөө нэг эдх юм бас нэг 2 3 дүүрэг нь одоо нөгөө эдний нөгөө цагаачийн юу болчихсон. Одоо бараг дүүрэг болчихсон. Тэгэхээр бас нэг тэр дүүргүүд рүү очиод ер нь ингээд нэг тойроо давтуусаар нь гэдэг юм уу яваад үзчих юм бол ерөөхдөө энэ нөгөө одоо нөгөө Америкт байгаа одоо нөгөө харууд марууд те ерөөхдөө тийм улсууд ер нь ямархуу байдалтай амьдэрдгүү ер нь нэг тиймэрхүү ганг ганг тийм хороолоор нас яваад үзэх юм бол сонирхолтой л юм биш. Аа. Тий. Гангста лайф үзмөр болов уу? Тий. Нэг жоохон тийм экстрим юм үзмөр байгаа. Тий. Бас сонирхолтой тийм байгаа. Тиймийг би бас санал болгомоор санагддгийн. Аа. Тий. За тэгээд бусдын олвол одоо Google дээрээ сайхан хайгаал ингээ үзэхэд бол ойлгомжтой. Google дээр бол тэр болгон байдгүй бас хүн болгон бас сонирхоод нөгөө ингээд нөгөө search хийгээд ийгдгүү мөртлөө айгүй хүмүүсийн сонирхлыг татах юмнууд нь бол ерөөсө ид төр байгаа. Тий. За тэгээд мэдээл байшин барилга гэдэр бол ойлгомжтой. Google дээр ингээд бүгд байгаа. Аа. Тий. А тэгээд хамгийн хямдханаар одоо аяллаа гэх юм бол ёстой нөгөө юун дотроо 7 хоногийнх юм уу 3 хоногийнх нь плэдийг авчих юм бол та хүссэн автобус хүссэн метрондоо
суугаад одоо Стокгольм бусад хотрууд руу гээд суугаад явчих. Бусад хотрууд руу сууж болохгүй юм байна. Яг Стокгольм дотроо. Аа. Стоо хүснээрээ нийтийн тээврээр аялаад энэ хотоо бол үзэж болохоор байгаа ш. Нийтийн тээвэр нь бол тулт хөгжсөн учраас. Аа. Тий. За ийм байна да. Аа. За тойлд асууж сонирхсан юм байна уу? Гай мал гэж бодож. Гай юу? Хин төвшө шивэдэд ирээгүй лүү? Ирээгүй. Би нэг очиж үтх юм саа гэж л бодоод л байгаа юм. Нэг очно тэгж ягаал нэг яваад очно да. Нэг аа тэгэд бас эдний бас нэг дэлхийд хамгийн том IMAX дэлгэц үйдэн штэ. Тэрийг үзүүлэх хэрэгтэй. Тий. Аха. За тэрэнд би нэг хоёр удаа үзсэн. А гэхдээ тэр нөгөө дэлхийн хамгийн том IMAX учраас энэ нөгөө кино театрт гараад идэг кино бол гарахгүй. Яагаад гэхээр тэр чинь нөгөө маш том дэлгэцтэй учраас тэрэнд зориулж кино хийгээгүй. Одоо бусад IMAX-ийн кинонууд бол тэрэнд нөгөө дэлгэц нь арай жижигдэх юм байлээ. А тэрэнд зориулсан одоо нэг 5-6 тийм 20-20 минутын тийм баримтат кинонууд бид тусдаа кинонууд бид гэвэл. За тэгээ тэрэнд кино үзэхээр ёо. Жинк утгаараа нөгөө IMAX-ий чинь үзэж байгаа. Зүгээр ингээд дээшээ хараад хевт чинь зүгээр ингээд. Тэр чигтээ харагдаж байгаа юм бич. Яг л кино дотор уу? Өтөл кино дотор орчиж байгаа юм бич. Аа. Тэгээ тэр дуу шүүм мөн бол тасарцсан. Гоё юм тий. Тэрийг бол ирж үзээрэй гэж санал болгомоор юм. Ийм байна да. За одоо Америкийг сонсъё тий. За би болохоор Америк нэгдсэн улсын Калифорниа мужийн Сан Франциско хотод байгаа. Тэгээд юуны төрөнд энэ Калифорниа муж нь өөрөө Америкта хамгийн одоо баян чинээлэг тий. Тийм дээрээс нь үзэх ёстой газрууд аягүй их байдаг. Байгалийн үзэсгэлэнд газар гих мэдчихлээ. Тэгээд Калифорниа муж нь болохоор ингэдэг юм байна л да. Мөнгөний таван том уурхатай гэж яригддаг юм байна л да. Тэгээ үүнд болохоор Калифорниа мужийн нийслэл Сакраменто хотын алтны уурхай. А тэгээ Сан Франциско хотын далаад орох нефт Напа Вэлигээд улаан дарсны талбай тий. Одоо тэр улаан тэр Напа Вэли болгоор дэлхийн 40% хангадаг гэж байгаа байхгүй юу? Вайнара. Тэгээ Силикон Вэли буюу цахиурийн хөндгий. Тэгээ Лос Анжелес хотын одоо тэр нэг Холливуд тий. Ийм байдаг юм байна. Тэгээд Сан Францискод ирээд хамгийн түрүүнд хүмүүс юу үздэг вэ гэхээр нөгөө Golden Gate Bridge. Нөгөө алтан хаалга тий. Тэр яасан гээд хамгийн анх нөгөө үүсэн түүхийн ингээс сонсохоор одоо тэр нөгөө Сакраменто хотын алтны уурхай Сан Франциско хотын одоо тэр бомб руу алтаа зөөхийн тулд тэр гүүр хэрэгтэй байсан юм байна л да. Тэгээд тэр гүүрээ хятадуудаар бариулсан. Тэгээд тэрийгээ болохоор алтан хаалга гэд нэрлэгдсэн байдаг юм байна. Тий. Аа, хоёрдогт том үзэх ёстой юм нэх юм бол энэ Алькатрасын шорон гэж нэг айхтар шорон баг. Дэлхийд бол ерөөсөө хамгийн оо чанг бийхэнтэй хатуу тийм шорон байсан юм байна. Одоо гангструуд одоо байдаг байсан, том мафийн толгойлогч нар бүгд байдаг байсан. 1847 онд анх нэгдэжгаад 1963 онд хаагдчихсан тийм айхтар шорон байдаг юм байна л да. Тэгээ тэндээс ерөөсөө нэг ч хүн оргож үзээгүй. Яг зөв 34 хоригдл орох гэж оролцсон байдаг юм. Гэхдээ тийм оргосон түүх байдаг. Өөрөө нэг жижигхэн арал. Тэгээ тойруулаад нөгөө махчин загас тийжээдэг байсан учраас Силе Сан Франциско руу явъя гэсэн ч махчин загастаа бариулаад хүмүүс өгчээд идэв гэсэн юм байна л да. Тэг нэг тим юу байгаа. А дээрэс нь а бас Америкчууд өөрсдөө ингэж ярьдаг байхгүй. Энэ бол Америк биш ээ гэдэг. Сан Франциско хотыг энэ бол Америк биш ээ. Энэ бол олон үндэстний улс юм а гэж хэлдэг байхгүй. Бүр улс гэд нэрлэсэн тий. Яагаад гэсэн чинь за нэг дэлхийд 195 улс байдаг гэж үзэхэд за бараг л 195 улсын иргэд яс үндэстэнгүүд одоо амьдарч аж төрдөг байгаа байхгүй. А тэгэд үүнийгээ дагаад хоол болон ресторанны тал дээр одоо бүх улсын хоолыг л одоо нэг доороос идэх боломжтой зөвхөн энэ Сан Франциско гэж ярьдаг юм байна. Одоо юу гэвэл Сингапурт байдаг том ресторанны салбар Сан Францискод байдаг. Тэгээ Оросын том ресторанын салбар одоо Сан Францискод байдаг. Тэгэхээр хүмүүс бол яг зүгээр нэг алтан гүүр үзье, дээрэс нь Алькатрас үзье гэхээсээ гадна ерөнхийдөө одоо өөрийнхөө дуртай үндэстнийхээ хоолыг нэг доороос бүгднийг нь идэл гэж бас зорж иртгэл юм байна л да.
тэгээд юу байна? Одоо нэг Castro Street гээд нэг ижил хүүстэнүүдийн хороол. Энэ болохоор бас Америктэйч айгүй тийм алдартай орвол маш олон ижил хүүстэнүүд амьдардаг, аж төрдөг, шоуддаг. А тэгээд нэг бас нэг юм Lambert Street гээд бас нэг юм мушгилцсан нэг street байгаад байдгийг би юу гэсэн ойлгохгүй тэр их л хүмүүс өчнөө гомд үзэн. Тэгээд би одоо энэ одоо яагаад үзээд байдгийг гэхээр нөгөө юу гэсэн Hollywood-ийн бүх хайр дурлалтай кинонд гардаг street гинэ. За. Аа. Гэтэ би бол харж байгаа үгэл тэг ямар кинонд гарч ирсэн би мэдэхгүй байгаагүй. Гэтэ просто үнэхээр завгүй годом нэрээс. Жохон шүү дээ тэр чинь нэг юм мушгилцсан зарим хүмүүсд нь болохоор Snake Street гээд би нэг харсан санагдаад ах юм нөгөө би винийгаа ингээ машинууд нь хүлээж ягаад яваад тэгээ хүмүүс нөө тойрог дээр нь тийш хараан зогсож идэг тийм өгсүр зам амтай мөр тийм байна би нэг үлдсэн тэрийг тэгээд Сан Франциско хотын өөрийнх нь нөгөө газар зүй байрал нэг сони юм уулах тэрийг тэгшилж юрээсээ байшин барайг зүр уулан дээр нь барай айцсан. Аа тэр үсэн дээшээ доошоос амар өксүр амар уруу. Бид нар нэг баг байхад компьютер дээр нэг такси гэдэг нэг тоглоом тоглож байсан санаж байна. Хүн аваад зоос юу түүгээл ингээл явдаг. Үхүү гээл орилол ингээл үсрээл ингээл нэг тийм тоглоом тоглодог байсан юм. За тэр тоглоомын map л юу гэсэн Сан Франциско л байсан байлээ л дээ. Аа ингээл та амар амар үсрээ. Аа. Тийм юу байгаад байгаа юм. Тэгээд дээрэс нь одоо нөгөө Facebook-ийн кампусаар хүмүүс бас аялдаг байхгүй юу? Аа. Одоо айгүй том кампус болоод байна шүү дээ. Тэгээд тэр дотроор нь ингээ аялна хүмүүстэй нь одоо ямар ажил хийдгийг сонирхон. А дээрэс нь одоо нөгөө түрүүчийг хилдэг Napa Valley гээд нөгөө дарсны, виноны тэр талбай дээр учиж бас амтлага хийж болдог. Тэ нэг хүн одоо 40-70 доллар төлөөд амтлага хийдэг. Аа. Тийм юу байгаа. Тэгээд одоо бас нөгөө залуучууд их их учраас одоо шоудалт бас ихтэй орой амьдрал бас үнэхээр гоё. Аа. Тэгээд би бас нөгөө анх ирчээд байж хад л ингээл нэг гудмаар ингээл айгүй камер гэрэл зоогоол. Аа. Тэр гэрэл болгон дээр ингээл хүн тавиал. Би тэгэл бүр оо хин ч одоо юу болох гээд ингээл сүржигнээд байгаа юм бол гээд. Тэгээд нэг хүн орж ирээд асуусан чинь нөгөө Spider-Man-ы нөгөө хар Spider-Man нөгөө Venom билүү? Тэрний зураг авалт явагдаж байгаа юм гинэ. Тэгээд ийм хүн киноны зураг авалтуудтай айгүй их таардаг байхгүй. Одоо энэ галзуу хурдын зураг авалтыг хүртэл манай яг юунд дээр нэг урт том годныг хүртэл хааж агаад тэгж авч байгаа юм. Тэгээд нэг Ant-Man гээд нэг юм шоргоолсон хүн байгаад байдгийн шүү дээ. Тэрний зураг авалт чинь тэр чигээрээ Сан Францискод. Тэгээд нөө Will Smith-ийн хүүхдтэйгээ тоглодог аж аргал хаалт чинь тогшин чөлөө. Тэр кинон чинь юу гэсэн тэр чигээрээ одоо энэ Сан Франциско хотод. Тийм. Тийм, киноны тэр мемтэй бас их тааралддаг. Гоё юм байна тий. Тий. А тэгээд дээрээс бас гоё юм нь юу вэ гэхээр энэ нөгөө харуудын үлгийн нутаг гэдэг нэг Окленд гэдэг нэг газар байдаг байхгүй юу? За. Одоо яг л нөгөө хүүдтэй нүг клип кинон дээр гардаг шиг л ингээл гэрийнхэн гадаа хөвчмөө чангалал нэг хэдэн харууд ингээс юм арайл имейл дээр сууж идэв шүү бөмбөгөө заатал. Яг тэр дүр зураг байж идэв байхгүй юу? Одоо манай зарим найзууд ихтэй энд ирчээ Сан Франциско орох биш Окленд орё гэдэг байхгүй юу? Тэр нь илүү гоё санагдаад идэх юм яах юм. Тэгэл нэг иймэрхүү юм үздэндээ. Тэгэд яг уу бас ганц алдартай юм нөгөө миний бас түрүүчийн үгээр ярьжсэн нөгөө танин мэдэх юм үзээ байна. Тэгээ бас бусад улс оронд байж магадгүй ерөнхийдөө болвол Монголоос ирсэн баг хүн болгол үзээсэй гэж боддог байхгүй. Өөөс хүмүүс ирээд асууд нь юу үзэх үү гэдэг. Тэр хүүхдтэй бол заавал тэрийг үзэхэд зөвлөдөг. Тэгээд ерөнхийдөө болохоор би бас нэг онгоцноос айгүй хужаанаар авч Сан Франциско руу аваачин. Тэгээд тэдэртээ бас хайда ярилцдаг байхгүй. Тэгээд би тэр үртэл юу тоолоо сууж исэн зан хэдэн онгоц ирчин хятадаас гэдэг. Тэгсэн чинь ер нь өдөрт дунджаар United Airlines 3 China Airlines болохоор 3 ингээд нийтдээ 6. Тэгээд нэг онгоцонд болохоор 200 зорчигч гэж бодоход 1200 аялагч өдөрт ирж байгаа байхгүй энэ Сан Францискот. Тэгээд хятадуудаас асуухаар болохоор 5 өдөр аялдаг гинэ. 5 өдрийн аялал нь болохоор 2500 доллар билет нь нийлээд. Аха. Тэгээд бодсон за өдөрт 1200 хүн ирээд 2500 доллар үнэтэж байгаа. Бараг 3 сая доллар олчиж байгаа байхгүй найзуулчлаа. Аха. Хятадууд маш их. Хятадууд өөрсдөө тэгдэг байхгүй юу? Одоо нөгөө алтан гүр гүрийг болохоор хятадууд барьсан.
Тэгээд тэр барьсан хятадуудын одоо үр удмууд нь эндээ үлдсэн юм байна л да. Тэгээд Сан Франциско одоо ойролцоогоор за нэг яг сая хүн амтай гэж үзэхэд тал хувь нь бараг 500 мянган хятадууд байдаг гинэ. Тийм ч учраас хятадууд маш их ирж аялдсан энд. Одоо энд байдаг том том моолууд хүртэл бүгдээрээ худалдагч нар нь хятадаар байна. Шар толготой ч байна, хар толготой ч байна. Бүгд одоо хятадаар ярддаг те. Дээрээс нь хятадын цагаан сарыг маш өргөн тэмдэглэдэг. Тийм их сонин хот байгаад байна. Оо барыг ер нь хятадчихж байгаа биш үү? Гэхдээ ер нь бол хятад. Одоо хүн болгон хүртэл эрэнгүүтлээ ус энэ China Town-ыг үзсэн. Бас нэ Америкта маш том China Town гэж байгаа байхгүй юу? Аа. Тэр China Town-ы гейтний хаалганы үүдэнд зураг даруулна маруулна гэж. Оо зэрэг. Тий. Хятадууд. Одоо тийм л байна. Аха, хятадууд их болохоор хятад хэлтэй хүнд давуу тал гэж гарах уу? Хятад хэлтэй хүнд давуутай. Мэдхгүй одоо надад бол гарсан юм байхгүй л байхгүй нь уу? Хятадууд гэдэг чинь одоо бизнесийн их их салбарт нь хятадууд байгаа л гэсэн үг үстэй. А бас яг тэр утгаараач биш юм шиг үлээд. Гэтэл ер нь бол хүмүүс нь тий амьдарч байгаа үдлийн үнэтэйсэн шүү. Гэтэл хятадын том том банк, хятадын том том бизнесийн байгууллагууд байгаа шүү. Тэнд ч ажилдаг манай монгол залуучууд ч байна. Мунд өмнө. Тий. Тэгэл ер нь одоо яг аа. За. Тэгэд хүмүүс яг уу ирээд Сан Францискод ирдэг. Одоо манай монголчууд те Сан Францискод ирээд Сан Францискоосо машин түрээслээд Лос Анжелес ороод Лос Анжелес цаашаа Лас Вегас ороод Лас Вегаса маша Сан Францискод ингээд машин түрээслээд аялахад их хэм байдаг юм байлээ. Аа шууд нөгөө Сан Францискоосо Лос Анжелес цаашаа Лас Вегас гээд Лас Вегастаа хэрвээ машина үлдээх юм бол жоох үнэтэй болчдөг. Буцаа Сан Францискод машин чи авчирна гэх юм бол аюу хэмтэн болчдөг. Араа нэг 4 өдөрт манай тэр найз чинь нэг 4-5 хоногт 300 хэдэн доллар авсан гэлөө. Ингээд аялал машинаар аялахад тий. Тэгээд доктор 4-5 өнөө суугаа явчих шít. Хэдэн өдрийн аялал хийсэн? Одоо ийшээ илээ ороход чинь за нэг 5 цагийн цаашаа нэг Вегас ороход чинь бас нэг 7-8 цаг гэдэг чинь тэгэл За яг нэг өдөр нь замдаа явчихлаа юм байл та. Тэгээ нэг 5 өдөр аял хийдэг гэж байгаа юм хүмүүс ч. 5 өдрийн машин түрээс юм 400 доллар юм биш үү? 300 гэсэн билүү 400 билүү. Оо. Тэгэхдээ буцаж Сан Францискод авчирч өгвөл тээ. А тэгэхгүй хаа байсан авчиад Вегастаа орхин гих юм бол айгүй өндөр болчтой л юм. Тэгтийм билээ. Тий. Тэгэхээр хүмүүс айгүй хөтэй. Тэгээ энэ ч нөгөө Америкийн баруун ирэг. Тэгээ Америкийн баруун хэрэгт яг үүсэх ёстой 3 том газар байгаад байна тийм. Сан Франциско, Лос Анжелес, Вегас, тэгээ тайшул яг нь Сан Диего, Сиэтл гэдэг юм уу. Аа. Тийм. Ер нь бол дунджаар нэг 2500 доллартай байхад бол онгоцны билет тэгээ энд ирээд юмөө үүсэх мөнгөнд хангалттай юм шиг байгаа юм. Гэхдээ манайхан ч бас энд ирэхээр нөгөө танил тал гээд буудл гээд нэг юм ягаад гэдэг юм шүү дээ. Тий, буудл гээд авах цаг хиний хүүхд байх, хиний найз зэн тэднийд очиж шингэчин гээд буудлын мөнгө асагчдаг болохоор амар. Бүрч хямдхан болчих юм шүү. Аялал. Бүрч хямдхан болно тий. Тэгээд энд байгаа монголчууд зүрээсээ олчвал тэгэл. Тий. Тэгээд энд байгаа монголчууд ч үрдлээ Монголоос ирсэн хүмүүсээс яриа сонсоход манай тэр гэж зүгээр айгуу тийм урайлах ха. Гой хүлээж авдаг. Тий. За нэг очиё. Бүр очимоор саргалчлаа. Хоёр айгүй гоё. Яг аялахаар болов юм үнээр супер. Хоёулаа дөвшөө нэг хин дээр очироод нэг очие л да. Тэгэлч. Тэгээд ихтэй олон айлд бол очиж чадахгүй шүү дээ. Бүгд манад тэгээд бол бас хэцүү шүү гэж. Нэг л айлд нь 10 хоногор очихгүй яах вэ? Хамтраад ярьж байгаа болъё тий. Ари тэгээд. Хоол юм. Би бас нэг явж үзэхээс бодоол байдаг. Зүгээр нэг аялаад 7 хоног ч юм уу очиад үзвэл бас. Ойохоо. Тийм. Тэгвэл хүмүүс юм бол хилдэг нь болохоор заах уу Европоор аялсан, Америкаар аялсан гэж Европ бол хичнээн сайхан тайван ч гэсэн явж байгаа шүний амьдрал гэж бас байдгүй юм шүү тий. Гүнээ зүгээр ингээд нэг жоохон нам жим байгаад байд. Яг хүчний хүмүүс нь шоуд гэсэн нэг тийм бодж исэн юм байдаг гоо. Тэгээ Америкчин болохоор юусе өглөөнөөс нь ахуулаад яг
Тэгээд юм уу маа үзлээд оройч хэвчлээ үстэ сексилэн шоууд бол ингээд яг залуучууд ирэхээр л бүр нэг юм гоё байт юм шиг. Гэтэ бид л Америк интер руу явах юм бол байхгүй байгаль үүднэсэн л гэж бодогдоод байдгийн. Байгаль үнэхээр тасархав. Эхнэр би төрөө хэвчлээ ярддаг байхгүй нэ. Америкчүүдийн бүх юм том юм. Гадар нутг нь том юм те. Бүр юм том юм. Машин унж байгаа машинууд нь том юм. Тэгээд энэ уул, ус, мод, урамглууд нь бүр ерөөсөө том. Одоо энэ манай гэрээс заа нэг 3 цагийн зайтай байна уу? Нэг газар очихоор тийм цас ордог те. Манай хөвсгөл шиг тийм газар байна. А эсрэг тал руу нь явхаар одоо нэг манай Монголын улаан цутгалын шиг том хөрхөө байдаг. Тэгээд тэр хөрхөө нэг урсаар байгаад гол одоо тэр гол руу нэг хараа зогсож алт байдаг гэж байгаа байхгүй юу? Энд нөгөө нинджа байдгүй учраас угаадаггүй. Зүгээр ингээд хилтгнаад энэ алтны энэ хилтэр хинүүд нь ингээд байж идэг гэж. Байж идэг гэсэн. Гэхдээ бид нэр очиж үзсэн мэтлээ тэрийг хараагүй л дээ. Тэгэл тэр байгалийн ааха. Аа тий. Төмпөн цогол очих юм байна да очвол. Нэр нь ол. Бас нэг юм яаж түүнийг угаагаад үзнэ л гээл очсон дээ. Тий. Юм том юмч гараад ирэх юм лээ. Тий, юм яаж жижигхан гараад ирсэн ч яг дурсгал болгоод үлдээ ч юм уу. А байгаль бол өстө үнэхээр тасархаа. Харин тий гэсэн. Сайхан байна. Тэгээд бид альц газрыг үзэхдээ дэлгүүр хэсэх зүгээр нэг одоо шөнийн амьдрал ч гэдэг юм яг л ойлтоо гэхдээ тиймээс илүү надад байгаль нь илүү гоё байх гэж бодогдтыг. Байшин барилга бол ер нь хаач утсан нэг байгаль байх баг та тий. Европ бол ялангуяа бол жоо хуучртай байж магадгүй нэг л хэвэн ер нь. Тий. Ноо машинаар ингээд явж байхад ч л замын хажуудлын нөгөө нэг самбарны бичиг солигдоод улсын мэднүүхээ шүүш. Ер нь хөдөөл ийжлэх нь штэ нөгөө нэг улс улсын бичиг нь өөр болоод ер нь тий. Эсвэл бол нөгөө хууч нөгөө одоо эдний гайл байсан нөгөө босгоцсон хяналтын зэгүүд нөгөө хүмүүс болсон ч гэсэн байж идэг. А тэргээр нь тэр улс руу орж ирж байгаа гэдэг ер нь ихэвчлэн замын хажуудлын тэмдгээр л мэд болохоос биш төстэй тий би ер нь тэмд бод байгаа шүү тэгж бодож байна уу төвш ер нь тийм байхаар тий би тэр Норвег руу яг машинаар явсан хэвгүй аа ерөөсө замынхын тэмдэглэгээ нь өнгөл өөрчлөгдчихөж байгаа гол ингээд нөгөө цагаан зураас өгдөө штэ цагаан замын хажуудлын цагаан зураас чи явсаар яг Норвег руу орлоо гэсэн чи шар болчих Тэгээд нэг дүүгээс нөгөө дүүг рүү орж байгаа юм шиг л. Тэгээд нөгөө нэг замын хажуудалд битэн нөгөө тайлбар бичгнүүдийн хэлн өөр болчихсон. Тий, тэгээ хэлн өөр. Тий байгаа. Тэгэхээр биш ерөнхийдөө юм төстэй юм шиг байна тий бид гэж бодоод байдаг. Америк Америк руу болоос арай өөр баг. Зүгээр их олон шилэн байшин машин төвний газара байгалийн газара байдаг болол гэж би хараад байдаг шүү. Яг зөвхөн мишлэг үзээд гар. Тий. Яг хот нэг газраа байгаль нь ингээд бүр сүлжээч бараг байхгүй. Тэр бас нэг бодлын айгүй гоё шийдэл байгаа ч. Тий. Нэг байгалийн байгалаар навж үлдээ, тий. Тий. Тэгээд хотод дотор хидж байсан амууг амдрмаар бол тэндээ алдсаад тэгээд төвөө амтаа алдсаж гар чи яаж 50 байх вэ гэх юм шиг. Тий. Тий. Зээ. За бүр Америкийг сонсож бүр очимор санагдчихлаа. Австрид яг очиод үдцсэн учраас тийм үзээгүй орон бас айгүй гоё шүү те тийм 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 бай хоёлаа нэг явъя тэгэд очроо наашаа нэг ирээрээ тий очроо нэг наашаа ирэхээрээ бит хоёроор нэг дайрж ирээрээ тий барьт одоо аялмаар л ахын тэгэд одоо яадаг юм даа болон доо ажилласаа айж идэлч айж болно доо тий зөндөөл газар үзмээр ахын африк үзмээр ахын Яг л бүтэн сайн сайн байдаг юм биш үү? Нэр юм манайх. Сонь сонь аяллууд байдаг юм биш. Одоо ингээд Google-с ингээд хараа. Надад тэр юуны аялал айгүй хорхоо гоцлцуулсан. Энэ нөгөө Чернобыль аялал айгүй их сонирхолтой санагдсан. Украин юм. Нөгөө тэр сүнс хотыг очиж үзүүлдэг. За, жуулчдыг авч яваад 3 хоногийн аялал, 7 хоногийн аялал. Яг гоо тэгээд нөгөө бүр амир хортоо бүс рүү нь орохгүй ч гэсэн яг тэр сүнсэн барилгаар нь оруулдаг тэгээ юу юм яадаг бас нэг тийм юу экстрим тийм сони аялал хүссэн улсууд төр Чернобыль аяллыг сонгомоор л юм биш. Тэр Чернобыль чи ерөөсөө одоо цасраг өвтгтгэн жоохон буурсан газруудаараа хяналтанд тавигдсан шиг үлээ штэ. Би нэг тийм баримт кино үзчихсэн тэгсэнгээд тэгээ тэр чи аяллалын бүс бол гайчж байгаа байхгүй. Айхтар байгаа юм байна. Тий.
Тийм байлээ. Тийм. Тэгэхээр би за төгсгөлд нь яг нэг асуулт хоёроос бас асуугаад бас нэг сонсож байгаа улсуудад те. Ингээд яагаад бид нар бид гурав энэ сэдвийг сонгож авсан бэ гэхээр залуу байгаа дээрээ нэг тийм үг байдж штэ. Залуу байгаа дээрээ мөнгөгүй байгаа дээрээ тэгээ аялаа, юм үзээ, нүд тайлаа гэдэг байгаа шүү дээ, тий. Тэнийг байгаа дээрээ. Тий, бас тэнийг байгаа дээрээ гэдэг байгаа шүү. Тэгэхээр ингээд нөө эх орносоо бас нэг гараад өөр оронд очоод үзээд ингэхээр бас нэг сэтгэл санааны хувьд ч гэсэн ухаан санааны хувьд ч гэсэн хамгийн их өөрчлөгддөг яг энэ цаг мөчин болов гэж боддог байхгүй. Энэ тал дээр хоёрын бас бодлыг сонсгий гэж бодож байна. Монголд байсан очроо төсөө хоёр одоо ингээд Австри, Америкт амьдарч байгаа очроо төсөө хоёр бол ялгаатай болсон биз дээ. За очроо одоо очроогоо үнтэй да тий. Яг оор би ч бол яг ирээд нэг 2 жил болж байгаа л да. Гэтэл бол нэг айхтар том ялгаа гарахгүй ч гэсэн ерөнхийдөө бас нэг Америкийн нийгэмд ороод ажиллаад амьдраад ирэхээр энэ цаг хуваарлт гэдэг зүйлийг би маш ихээр ойлгож байгаа тий. Тэгэхээр миний өөрчлөгдсөн зүйл юу вэ гэхээр би цагийг хэмнэж би сурж байгаа л гэж хэлмээр юм л да. Тэрнээсээ шууд айхтар өөрчлөгдсөн юм бол байхгүй. Цагны үн цэнийг мэддэг болсон юм даа. Цаг хугацаа. Тэгээ. Одоо яг л нөгөө энэ нэг өрсөлдөөн донд энэ их энэ овлцсон амьдралаас яг л одоо ингээд цагаар л ажиллах бол ерөөсөө болохгүй байгаа гэдэг тийм. Тэгэхээр цаг гэдэг зүйл чинь л амар чухал. Одоо манай ихнэр хүртэл өглөө хүүхдээ цэцэрлэгт нь хөрүүлж өгөх гээд босготой хүртэл одоо эхлээл бүх юм яатсан байгаа шүү дээ. Тэдэн цагт осно энэ тэр ингээд. Тэгэл тэдэн цагт автобус ирнэ л гэсэн бол яг л тэдэн цагтаа ирдэг тий. Тэгээд дараа нь тэдэн минутын дараа ирнэ. Бүх юм цагийн хуваарлалтаа учраас яг тэрэндээ ингээд баригдаад тэгээд тэр цагийг одоо цагийн менежмент гэдэг зүйлийг маш сайн сурж байгаа юм гэр бүлээрээ. Маш сайн. За миний хувьд бол очроодоо санал нэг байна. Тэгээд тэрнээс гадна би залуучуудыг бас гадагшаа ямар нэгэн байдлаар урт удаа хугацаагаар заавал ажиллах гэж байна шүү дээ. Нэг сараар ч юм уу янз бүр явж үзээсэ гэж бодоод байдаг байхгүй юу? Аа тэгэх юм бол хүн өөрөө өөрөө илүү сайн таньдаг юм шиг байна. Би яг юу хийж чаддаг хүн бэ ч юм уу те? Би хэн бэ? Би юу хийж чадах вэ гэдгээ л хүн илүү мэддэг болоо гэж л би бодоод байгаа. Тэгэхээр би өөрийнхөө хувьд л би өөрөө тэгж бодсон байхгүй юу? Ирээл одоо эхний үеч яг үндэ бол юус Монголд байхад өөрийгөө бас л их л юм чадж ийн болж ийн гэж л бол бодглоос хүн болгол тэгж бодож л байгаа хэл та. Тэгэл энд ирэхэд л бидний сурсан өссөн орчноос ч юм уу мэдээж өөр байх нь ойлгомжтой. Тэгэхэд хүнд бас арай л өөр бодол төрөх юм байлээ. Би бас нэг ийм юм сурах байсан юм байна. Би энэ юмыг энэ өнцгөөс нь харах байсан юм байна ч гэдг юм уу те. Одоо бидний бодож байгаагаар бүх юм биш бас нэг өөр тал байдгийн байна гэдгийг анзаардаг ч юм уу. Эсвэл заавал нэг имийг энэгээр нь бодох ш өөр талаар нь бас ингэж өөр хүмүүс харж байхад бид нар яагаад харж чадахгүй юм бэ ч гэдэг юм уу те. Бид нар ч байх одоо би яагаад харж болохгүй юм гээд өөр өнцгөөс нь харахаар бас нэг арай жоох өөр бодол төрдөг ч юм уу. Тий. Өөрийгөө илүү сайн таньж мэдэх байх гэж би бодож байна. Ер нь товчхон бол тэгэд бас их туслах баха. Хатаад одоо шинэ залуучууд өнгө суулгаад өгсөн ганц биеэрээ ганцаархны энэ дэрх юм бол бүр илүү мэдрэх бах. Яг эцэг ихийн тусламжгүйгээр ганцаараа энэ дээрээ өөрөө бүх юм болгоо те үзэж хараад ингээд явах юм бол залуучууд өөрийгөө юу илүү ахаад сурах хэрэгтэй вэ гэдгийг олоход их төвхөнтэй байж бас магадгүй. Тий. Гадаад явцны ач тавсан шүү дээ те. Тий, ач тусна. Гэхдээ хүн болгонд янз янзаар л хүлээж авах байх л да. Хүнээсээ шалтгаалаа те. Өөрийгөө л илүү сайн таньж мэдхэд бас тус болох байх гэж бодож байна те. Зүг зүг. Тий бас манай хоёрын хэлдэг маш зөв. Тэгээд энийг сонсож байгаа улсууд бас мэдээ санал нэгдэж байгаа хаа. А дээрэс нь би бас өөрийнхөө бас надад бас яг манай хоёрын хэлсэн зүйл дээр нэмээд хэлэхэд бол бас эх орон гэдэг зүйлийнхээ өөрийнхөө эх орныхоо үн цэнийг аягуулсаа мэддэг болчихдгийг байлээ. Тий. Тусгаар тогтнол эх оронтой хүн гэдэг чинь ямар ирэх чөлөөтэй хүн гэдэг чинь ямар сайхан байдгийг эргээд шууд очих эх оронтой хүн. За тэгээд нөө өөрийн Монголын нэг тийм нэг бүхэл юмыг ингээл бодохоор л гэл өөр ирэхгүй цаанаас ингээл огшоод байдаг болчихдг юм бэлээ. Тэр цаагуура бол нэг эх орныхоо үн цэнийг те тэрийг аягүй сайн ингээл Монгол хүн гэдгээр өөрөөрө бахарах тэр үнцэрхийг үзэлэн жинхэнэ утгаараа л тэр одоо ховь хүнд төвлөрсөнтэй болов гэж би бодсон штэ. Тий. За ингээд өнөөдрийнхөө подкастыг өндрлээ. А дараагийн подкастаар
бас нэг сонирхолтой сэдвийг бид гурав яг байгаа байгаа орнуудынхаа өнцгөөс та бүхэнтэйгээ хуваалцах болно. Тэгээд та бүхэн өнөөдрийн ярьсан сэдэв дээр комментээр бас тухайн тухайн орн дээр магадгүй өөр оронд байгаа та бас тухайн оронд Монгол хүмүүс маань очиод аялахад юу юу хамгийн хямдхнаар үзэж болох уу, яаж болох уу гэдгийг бас коммент хэсгээр бас бичиж үлдээгээрэй. Тхиим бол бид нар бас хин хиндэ хэрэгтэй шүү гэдгийг бас танд сонсож байгаа танд бас зөвлөж хэлмээр байна. За ингээд подкастаа дуусгах уу? За тэгээ. За тэгээ. За дараагийн подкастаар уулзъя. Баяртай сонсогч та. Баяртай. Баяртай.